сэргэлтийн бодлого хотгодогийн сэргэлтийн бодлогын хүрээнд өмнө гов орхон дархан хотуудад шинжлэх ухааны технологийн сургууль, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулиудын салбар сургуулиудыг байгуулах засгийн газрын тогтоол гарсан. Энэ тогтоолын хүрээнд өмнө гов аймагт шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа геолог, уул уурхай технологийн салбар сургууль нээлттэй хэлээ. Тус сургуулийн хөтөлбөрийн давцал үүсгэхгүй цаашид сургалт судалгаа лабораторийн цогцлбор болон Ерхээсээ Баяр Эрдэнэ өнгөрсөн 5-р сард Өмнө Говь аймагт ажиллаж орон нутгийн иргэдэд шинсэргэлтийн бодлогыг танилцуулсан. За ингээд орон нутгийг тулгамдаж байгаа асуудлуудыг иргэдээр ирэмлүүлж, ихний 12 асуудлыг засгийн газар шийдвэрлэхэр болсон юм. За үүнд багтсан нэг ажил нь улсын төсвийн 34%-ийг бүрдүүлдэг Өмнө Говь аймагт оюутлагыг төшөглөн шинжлэх ухааны технологийн сургуулийн салбар сургуулийг байгуулах болсон. Энэ ажил гараа нас гарлаа. Шинжлэх ухааны технологийн харьяа сургууль бол яг одоо Өмнө Говь аймагт нээлттэй хийж За энэ сургуульд бол одоогийн байдлаар 80 суралцагч ирсэн орсон байгаа. За геолог, уул уурхай салбараар за мөн дээрэс нь мэдээлэл технологиор бол бүртгүүлсэн байгаа. За суралцагчдын тухайд онцлог гэвэл за 2-2 хөтөлбөр буюу за эхний 2 жил эндээ суралцаад за дараагийн 2 жил Канад, бүгд найрамд бас Солонгос ус, Хятад ус зэрэг гадаад ус болон за төв шифтист суралцах юм. Боломж нөхцөлтэйгээр сурчж байгаа. Манайс 38,000 инженер бэлтгэх зорилт тавьсан. Иймээс шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа геолог, уул уурхай технологийн салбар сургуульд хөтөлбөрийн давхцал үүсэхгүй. Тэргүүлэх зэрэглэлийн мэрэгчлэр сурч байгаа эдгээр оюутнуудад боловсролын зээлийн сангийн зээлч олгогдно. Мөн 1-р дамжааны оюутнуудын сургуулийн төлбөрийн 50% хөнгөлөх юм. Цаашид сургалт судалгаа лабораторийн цогцлбор болон хөгжүүлэх юм байна. Ерөнхий боловсролын ахлах сургууль за мэрэгчлийн боловсрол буюу одоо техникийн боловсрол ихтэй сургуулиудын одоо хоорондын хөтөлбөрийн уялдаа бид нар хангаж ажиллах хамгийн одоо анхны одоо ажил нь бол өнөөдөр энэ өмнө говьас эхэлж байгаа одоо энэ сургуулаа гэж ойлгож одоо болноо. Тэгэхээр энэ хүрээндээ бол бид нар оюутгын компанитай манай яам гэрээ байгуулад яг энэ өмнө говь аймагт одоо байгуулах гэж байгаа оюутны анхны одоо отгоны техник эдийн засгийн зургийг эхлүүлсэн одоо ирэх 3 сард бид нар хүлээж авах. Тэгэд ирэх одоо онд бол ирэх 2 жил бол манай юм өмнө говь аймаг дээр одоо яг жинхэнэ утгаараа Яг одоо Улаанбаатар хотоос дутхгүй магадгүй Улаанбаатар хотоос илүү хэмжээний одоо оюутнууд сурах тийм амьдрах энэ орчныудыг хангасан ийм одоо сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцлбор одоо судалгааны институтийн цогцлбор бүхий одоо энэ бүтээн байгуулалтын ажлуудыг хийж байна гэж хэлж байна. Өмнө говь аймгийн технологийн сургууль дээр бид бол олон улс магадлан итгэмжлэгдсэн CDI 1100 стандартаар баталгаажсан ийм одоо шилдэг хөтөлбөрүүдийг нэг хэрэгжүүлж эхэлж байгаа. Энэ мэрэгчлүүдийн эрэлт хэрэгцээ бол одоо үнэхээр их байгаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийн бэлдэж байгаа мэрэгчлүүд бол хангалтгүй байна. Тэгэхээр бид бол энд авсарсан хэлбэрээр бэлдэнэ. Ингээд цаашдаа бол одоо наашаа шилжүүлж энд одоо эрдмийн одоо өргөө болж хөгжөж бид бүх талаар энэ сургалт судалгааны ажлыг хөгжүүлж энэ орон нутгийн үйлдвэрлэлийн хөгжлийн бодлого үйл ажиллагаатаа уялдсан мэрэгчлүүдийг цаашаа өшөө тэлж Эрхлэмэлт бодлого гарч байгаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа шин салбарыг Өмнө Говь аймаг 280 сая төгрөгөөр санхүүжүүлсэн. Мөн орон нутагт ажиллах багш нарын амьдрах орчин нөхцөлийн баталгааг хангах юм байна. Салбар сургуулийн цаашдын хөгжүүлэлтийг төр орон нутгийн түншлэлээр хийх юм байна. Хөлөөс үүргээ билэлж байгаа 15 га дэд үтсийн хамт. Одоо дэд үтс гэдэг нь манай дулаан, цэвэр усны шугам, цахилгааны шугам энэ 15 га дээр гэж оруулж ингээд одоо барилгын байгууллагч барих газруудад хэлж өгч байгаа. За энэ бол нэгэн одоо том өртөгтэй юм ажиллагаа. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн тэнцвэрийг хангаж төвлөрлийг сааруулах зорилтын хүрээнд хот хөдөөгийн салбар сургуулийн боловсролын чанарыг ярилгааг арилгаж орхон Өмнө Говь Дархан аймагуудад шинжлэх ухааны технологийн их сургууль, анагаахын шинжлэх ухааны үндэсний сургууль, хөдөө аж ахуйн их сургуулийн салбар сургуулиудыг байгуулах засгийн газрын тогтоол гарсан. Энэ ажил энхүү Өмнө Говь аймагаас